Шууд худалдаалах боломжийг эрэлхийлдэг. За энэ талаарх саналаа даваа сүрэн гишүүнд уламжилж малын хулгай эсрэг хуулийг чангатгах ажлыг эрчимжүүлж өхийг иргэд хүслээ. Малчид худалдаачдад маха 2400 төгрөгөөр зардаг ш Улаанбаатар хотод махны үн 2 дахин нэмэгддэг. За зарим тохиолдолд 100,000 төгрөгч хүрдэг гэдгийг Хөвсгөл аймгийн Цагаан Үр сумын малчин Батбаатар хэллээ. 2000-аас 2500-ийн хооронд л энэ жил л өгсөн. Урд нь бол 1500-аас 1600 төгрөгөөр өгж ирсэн. Дээд шарнууда шүү дээ. Дээд шарны 400-аас 500 хилтэй шарнууд явж байгаа. Тэгэл тийм малыг бид нэр газар дээр тэгэл өгж ирсэн. Тэгэхэд Улаанбаатарын болох төдр юу гэж нэхэр 100,000 махны үн хүрлээ. Одоо болохоо ойлоо. Хөө засаг энэ маха янзл гэдэг. Ингэнгүүт нь удаачгүй хэдхэн хоногийн дараа л нөгөө авчихсан мах гэж хаадаг. Махны үнийг бол одоо тогтмол барьж чадахгүй л байна л да. Ерөөсөө тэгээд доошоо дээшээ хэлбэлзээд ард түмэн тэндээ болохоор дамын наймаачт нь болохоор махныхаа үнийг хатагаад байдаг. Юу бууруулах гээд байдаг, бяд нь болохоор өсгөх гээд байдаг юм л байна л да. Энэ малчит махныхаа үнийг нэмээд байна гэж хотын улсууд яриад байгаа шүү дээ. Малчин бяднар биш. Энэ чинь чэнжин араар дамжаад явахаар чинь замбраагийн үнэтэй болж байгаа шүү дээ. Малчин бяднарын гар дээрээс дээр үйлч нэг энэ суманд нь малыг бэлтгэж яваад явдаг байсан шүү дээ. Тэргээр бэлтгэх юм бол гайгүй болно. Махны үнээс гадна малчтын санаа зовоож байгаа бас нэг асуудал бол малын хулгай. За хуулийн цоргоо ашиглаж малын хулгайчид олон тооны мал хулгайлалгүй хэрэгээс хөнгөн мултардаг. Харин малчид хохироод үлддэг байна. За энэ байдлыг өөрчлөх, хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй гэдгийг малчид хэллээ. 24 бог 8 бод хулгай хийж ирж ирүү үүснэ. Тэрнээс наашх нь бол зөрчлийн хуульд гэдэг. Өөрчлөгдөх гэж байна уу? Бас нэг өөрчлөгдөх юм бол даалга. За улсын хурлын нэр бүхий гишүүд мал хулгайлах гэмтрийн шийдвэрийг чангатгах, ялын бодлогыг өөрчлөх үүднээс хуулийн төслийг боловсруулан улсын хурл өргөн бариад байгаа. За намрын чуулганы хуралдаанаар хэлцэгдэнэ гэдгийг улсын хурлын гишүүн даваа сүрэн иргэдэд уулзах үеэр хэллээ. За үүнээс гадна мал махны үн ямар байгаа шалтгаалаад малчтын орлого тодорхойлогддог учраас экспортод маха гаргахдаа дэлхийн зах зээлийн үнээр худалдаалдаг болох хэрэгтэй. За гэхдээ малчид малаа эрүүл байх тал дээр анхаарах хэрэгтэй гэсэн юм аа. Экспортын хэмжээг бууруулахгүй байх махны үнийг тогтмол одоо байлгаачээ. Бууруулахгүй байлгаачээ гэдэг юм шаардлага тавьж байна л да. Тэр нь зүйлс нь хэрэг. Малчид энд орлоготой л байвал одоо тогтн сууршин, орлогогүй залуучууд нь явчихад шүү дээ. Тэрийг л одоо их ярьж байна. Тийм учраас бол ер нь энэ дэлхийн зах зээлийн үнийнд мах одоо ойртож байгаа энэ үед бол бас нэг тийм өөр бодлого явуулах хэрэгтэй. Энийг яаж хамгаалах вэ гэдэг татаасын тогтолцоо ч юм уу ийм зүйлийг хийж өгөхгүй бол болохгүй. Өөрөөр хэлэх юм бол экспортод бол дэлхийн зах зээлийн үнээр гаргана. Дотоодын одоо үйлдвэрдээ нийлүүлэх юм бол татаасын төрөөс өгдөг. Бусад улс орн бол тийм л байгаа л дээ. За улсын хурлын гишүүн даваа сарын Хөвсгөл аймгийн түнэлт Цагаан Үр зэрэг сумдын аслагдсан багийн иргэдэд уулзаж бүтээн байгуулалтын ажил дууссан болон цааш тэгдэг ажлын дараа иргэдэд мэдээлэл өгч ажиллаа. За мөн малчид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбоотой асуудлаар асуулт асууж тодорхой мэдээллийг авсан юм.